Амен. Эзэн даатгалж өргөцгөөе. Халелуя. Миний сэтгэл сайн хөрс хараар дүүрэн ивэдийн хөрс амьд бурхны нандин үгс үрмэд сулгаглаа ургаж байна Уччар зүү дахин ургаж байна амен миний сэтгэлд исэн сайн хөрс амен бүгдээр тудаад өргөсгөөе эзэн өөр баяр хөөртэй магтцгаая амен үржимстэй мод ургуулахаар эзэн надад үгээ хэлсэн сонсогч хэрмэн дамжуулж үрмэд сулгаглаа ургаж байна Уччар зүү дахин ургаж байна миний сэтгэлд исэн сайн хөрс амен Бүгдээр хамтдаа эхнээс нь хамтдаа дуулсан миний сэтгэл сайн хөрс хараар дүүрэн ивэдийн хөрс амьд бурхны нандин үгс үрмэд сулгаглаа ургаж байна Уччар зүү дахин ургаж байна миний сэтгэлд исэн сайн хөрс на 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 амен на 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 Үржимстэй мод ургуулахаар эзэн надад үгээ хэлсэн сонсогч хэрмэн дамжуулж үрмэд сулгаглаа хамтдаа чангаар ургаж байна Уччар зүү дахин ургаж байна миний сэтгэлд исэн ургаж байна Уччар зүү дахин ургаж байна миний сэтгэлд исэн сайн хөрс халелуя эзэн баяр хөөрийн адриатас чиг шангаар өргөцгөөе халелуя амен бүгдээ хамтдаа эзэн даатгалж халелуя Есүс хэмээзэн бидний зүрх сэтгэл бол сайн хөрс Дуудаа өргөцгөөе Amen. Hallelujah. Jesus. Дөрөвжлөл эзэн дуулцгаая. Есүс надад хайртай даа Библи надад хэлсэндээ жаахан хүүхдүүд түүнийхтэй Есүс хүчтэй бид хүчгүй Та надад хайртай Та надад хайртай Та надад хайртай гэж Библи хэлсэндээ Миний гэмиг уучлсан Есүс надад хайртай даа
Мөнхийн сайхан орондоо ямс намайг оруулаа. Та надад хайртай, та надад хайртай, амен. Та надад хайртай гэж Библи хэлсэн дээ. Номхон даруй байвал Есүс надад баярлалаа. Тэнгэрийн хүчит хансуудаас намайг үргэж харж байдаг. Амен. Та надад хайртай, та надад хайртай Есүс. Амен. Ихэн дэлхий энэ хиндэд өдөр дуудаж өгцгөө. Энэ хиндэдхийг орхих үе Есүс намайг хайрлаа. Та надад хайртай, та надад хайртай Есүс эцгээ. Эцэг үнэхээр бидтэй хайртай. Өдрийнхээс нууцгай Есүс. Есүс надад хайртай да. Есүс Есүс хүчтэй. Амен. Та эзэн надад эцгээ өөрийн доод өгсөй. Есүс. Амен. Та надад хайртай гэж би хэлсэн дээ. Амен. Би нэг очсон. Есүс надад хайртай да. Мөнхийн сайхан орондоо Есүс намайг оруулаа. Та надад хайртай, та надад хайртай, та надад хайртай гэж Библи хэлсэн дээ. Амен. Номхон. Амен. Тэнгэрийн хүчит хансуудаас намайг үргэж харж байдаг. Та надад хайртай, та надад хайртай, та надад хайртай гэж Библи хэлсэн дээ. Сүдэ матгийн энэ хиндэдхийг амтэлбэ Есүс надтай хамт байдаг. Энэ хиндэдхийг орхих үе Есүс намайг хайрлаа. Та надад хайртай, та надад хайртай, та надад хайртай гэж Библи хэлсэн. Хамтдаа дуулцгаая. Та надад хайртай. Итгэдэгээрээ тунгалцгаая. Есүс гэж Библи хэлсэн дээ. Амен. Халелуя. Амен. Бүгдээрээ зүрх сэтгэлээ эзэн дөрвөө түнрүү гараа сумаа дуулцгаая. Та надад хайртай, та надад хайртай, та надад хайртай гэж Библи хэлсэн дээ. Дахин нэг удаа. Та надад хайртай, та эзэн яг одоо танд хэлж байна. Хүү минь охин, би чамд үнэхээр хайртай. Та надад хайртай, та надад хайртай, та надад хайртай гэж хэлсэн дээ.
хайртай бүх зүрхээ чин сэтгэлээ их эзнийхээ итгэмжи үнэнч найзаа болё эзэн та би хайртай бүх зүрхээ чин сэтгэлээ их эзнийхээ итгэмжи үнэнч найзаа болё эзнийг би юугаарч сольж чадахгүй дэлхийн өөр юунаас ивэс хайхгүй зөвхөн их эзэн амьдрал минь хүслэх болтоо эзэнтэй уулзах хүсэж байна өдөр амттай дуусгая эзэнтэй би хайртай амен бүх зүрхээ чин сэтгэлээр их эзнийхээ итгэмжи үнэнч найзаа болё бүгдээр хамтдаа дуулцгаая дүүнэрээ итгэжтэй бүгдээр хамтдаа энэ дуу эзэндээ хандан дуулцгаая үнэхээр эзэн минь үнэхээр бүхий л амьдрал минь таны халелуя Есүс үнэхээр бид нар таны үнэс найз нь болохыг хүсэж байна эзэн минь Есүс амен бүгдээр хамтдаа үгийг хараад хамтдаа эзэн чангаар дуулцгаая эзэн танд би хайртай эзэн би хайртай аллилуйя бүх зүрхээр чин сэтгэлээ их эзнийхээ итгэмжи Есүс үнэнч найзаа болё эзэн танд би хайртай эзэн танд би хайртай Есүс чин сэтгэлээ их эзнийхээ бүгдээр хамтдаа энэ уур зогсож хүүхдүүдийг өрөө зайлбарцгаа чангаар халелуя Есүс эзэн үнэхээр энэ хүүхдүүдийг таны өрөөж байна эзэн үнэхээр таны сайн эзэн найзууд байх болтугай үнэхээр таны хайр дүүрсэн таны нэр дүүрсэн тийм эзэн уус болтугай Эзэн минь тандаа баярлалаа. Эзэн та энэ Монгол газарт ээж аавуудыг бий болгож
Эзэн та умаа үр жимс болсон. Үр хүүхдүүдийг бэлгэлсэн танд баярлалаа. Өнөөдөр 6 сарын 1 нь их өрсийн баярын өдөр. Эзэн Монгол ээж аауд, Монгол өрсүүд эзэн танд алдар магтаалыг өргөж байна. Өөртөө таалан сойрхон хүлээж аваач. Танд бүх алдрыг өргөж Есүсийн нэрээр залбирлаа. Эзэн алдрыг өргөё. За бүгд хамтдаа итгэлийн тунхагийг хамтдаа тунхаглая. Манай хүүхдүүд бас итгэлийн тунхаг хамтдаа уншицгаая. За бүгд уншия 3 Би газар тэнгэрийг бүтээгч төгс хүчит бурхан эцэгт итгэдэг. Ариун сүнсээр олдож онгон Мариас мэндэлсэн. Понци Пилатын дор зовж явсан. Цовдлогдсон нас барж оршуулгадаад үхэгсдийн орон руу яваад 3 дахь өдрөө үхлээс дахин амьсан. Тэгээд мөнхийн улс руу одож төгсчүүд бурхан эцгийнхээ баруун гарт заларсан. Тэндээс өгсөн амьд бүх хүнийг шүүхээр ирэх. Түүний цорын ганцхүү бидний их эзэн Есүс Христэд би итгэдэг. Би ариун сүнсэнд итгэдэг. Ариун нэгдмэл чуулган, ариун хүмүүсийн нөхөрлөл, гэмийн уучлал, биеийн дахин амьдралт болон мөнхийн амьдралд итгэдэг. Амен. За суцгаано хүүхдүүд маань төр зогсож байгаараа. За хамтдаа бичлэг үзье. Заалынхаа гэрлийг унтраагаараа. Одоо хүүхдүүдийг чампастер маань залбирч өгнө. За гараад ирээрээ. За залбирлын ая тавиад өгөөрэй. За нэшээ гараад ирээрээ бүгдээрээ нэг нэгээрээ гараад ир. За. Халелуя эзэн минь таны нэр дээр өрөөж байна. Таны мэрэгэн ухааныг дүүргэж өгөөрэй. За яваараа. Багш нар нь урдаас нь хөтлөөд яв. Их эзэн минь яг одоо таны нэр дээр өрөөж байна. Таны амар тайван дүүрэх болтугай. Их эзэн минь таны мэрэгэн ухаанаар цутгаж өгөөч. Өрөөж байна. Мөхсаны би бүгд гэжсэн. Их эзэн минь таны нэр дээр өрөөж байна. Таны амар тайван байг, таны баяр хөөр түүний дээр дүүрнээс дүүрэн байг. Яшига хийсэё гинэ пүнэсэё. За өө зүгээр за яваараа. За тийш багш нь аваараа хүүхдээ. Охиныг өрөөж байна. Таны амар тайван, баяр хөөр, итгэл найдвар дүүрэх болтугай. За мөхсөний минтэг ханаашраараа. За их эзэн минь таны нэр дээр өрөөж байна. Таны баяр хөөр, амар тайван түүний дээр дүүрнээс дүүрэн байж, эзэн таны алдар болог. Яги. Хайртай их эзэн минь таны өмнө таны гайхалтай охин гоо сундрага өрөөж байна. Таны амар тайван байг тэнгэр илч шиг итгэлийн баатар болох болтугай өрөөж байна. За мөхсөний минтэг наашраараа. Их эзэн минь танд баярлалаа. Таны хайртай хан хүүг өрөөж байна. Эзнийг хайрладаг нэгэн болох болтугай. За. За.
байна. Таны амар тайван байг. Таны баяр хөөр дүүрэх болтугай Иесус эзэн минь та хамтаж өгөөч. Мэргэн ухааныг дүүргэж өгөөч. Эзэн минь гайхалтай гүнжийг өрөөж байна. Таны амар тайван байх болтугай эзэн минь гайхалтай хөг өрөөж байна. Эзэн минь таны хүч чадал байг. Эзэн минь таны хайртай хөг өрөөж байна. Таны амар тайван байх болтугай их эзэн минь тандаа өргөж байна. Таны мэргэн ухаанаар дүүргээж их эзэн минь таны нэр дээр өрөөж байна. Таны амар тайван түүний дээр дүүрнээс дүүрэн байг эзэн минь их эзэн минь өрөөж байна. Эзэн минь таны нэр дээр өрөөж байна. Таны амар тайван байг. Эзэн минь таны хайртай хөг өрөөж байна. Мэргэн ухаан мэдлэгийн сүнсээр хучиж эзэн бурхны нэгүслэр хучих болтугай. Таны хайртай охиныг өрөөж байна. Таны амар тайван түүний дээр дүүрнээс дүүрэн байг. Эзэн минь тандаа баярлалаа. Түүний итгэлийн өрөөл амар тайвнаар дүүргэж удирдаач. Таны нэр дээр өрөөж байна аваа. Эзэн минь энэ хүүгийн дээр ч гэсэн таны мутар байг, таны оршихуй байг, таны ариун сүнс байг. Эзэн минь та түүнийг үнэхээр эзэн хэрсүүнийг нь эзэн тогтоо томоото нэгэн болгон босгоноож итгэж байна. Эзэн түүнийг амьдралын мэрэгүү ухаантай гайхалтай нэгэн болгоноож итгэж байна. Эзэн минь энэ гүнжийг өрөөж байна. Таны амар тайван түүнийг удирдаг. 아멘, 아멘. 잠깐만, 자 마무리도 간단하게 해주세요. 기도하겠습니다. залбирая. 생명의 주인 되신 아버지 하나님, Амийн эзэн болсон бурхан аваа. 아버지께서 이 함등투에 많은 어린 생명들을 주셨습니다. Та хамтын туй цуглаанд олон балчаар нялх амьуудыг зөвшөөрсөн байна. 이 어린 생명을 주신 것은 이 땅에 빛처럼 살아가라고 주셨습니다. Эзэн минь эдгээр амьуудыг энэ газар дэлхийд гэрэл мэт амьдраараа хэмээн дуудсан гэж итгэж байна. 함등투의 이름처럼 살아가게 Хамтын туйгийн 도와주시옵소서. нэр адил туяар нь амьдрахад нь туслаарай.
이 어두운 땅에 하나님의 빛을 비추게 하시고 Эзэн энэ балчир хүүхдүүд энэ газар дээр Бурхны гэрлийг 하나님의 гэрэлтүүлж 영광을 나타내게 Бурхны 도와주시며 алдрыг харуулахад нь туслана. 이들의 모든 삶이 모든 Тэдний 사람에게 бүх 비추는 амьдрал бүх хүмүүс дээр 아름답고 эзний гэрэл 선한 болон 빛이 될 тусах 수 있도록 역사에 үзэсгэлэнт 주시옵소서. сайн гэрэл байхад та ажиллаж өгөөч 영과 эзэн. 육이 건강하게 도와주시고 Эзэн та үнэхээр тэднийг алдар дүүрэн эрүүл чирийг амьдруулаарай. 다니엘 같은 지혜를 주시며 Даниэлэмт мэрэгүү ухааныг өгөөрэй. 다윗 같은 믿음의 용기를 주셔서 Давид мэт итгэлийн эр зоригийг өгөөрэй. 이 세상을 이길 수 있는 힘과 Энэ ертөнцийг ялах хүч ба 운명을 바꿀 수 있는 хувь 능력과 тавиланг өөрчлөх тэр чадвар ба 전능하신 하나님의 역사를 만들어가는 귀한 төгсөд Бурхны 아들 түүхийг 딸이 되게 бүтээх эрхэм 주시옵소서. нандин охид хөвгүүд болгож өгөөч. 이들의 부모들에게 믿음을 주시고 Тэдний эцэг эхэд итгэлийг өгөөч. 이 자녀들을 믿음으로 키우게 Энэ хүүхдүүдэд 주시옵소서. итгэлээр өсгөхт нь туслаарай. 말씀과 기도가 없이는 자녀를 키울 수 Үг ба 없습니다. залбиралгүйгээр тэднийг өсгөхөд хэцүү. 어두운 세상의 권세들이 우리를 힘들게 하고 Харанхуун 있습니다. ертөнцийн хүч биднийг зүдрээж зовоодог билээ. 하나님 도와주셔서 Эзэн минь та туслаа. 함등교회 모든 성도들의 자녀들은 Хамтын туяа цуглааны бүхий л итгэгчдийн үр 오직 хүүхдүүд 하나님의 말씀으로 зөвхөн 살아가며 Бурхны үгээр амьдарч 땅의 모든 사람들에게 энэ газрын бүх хүмүүс 새로운 역사를 만들어가고 шин түүхийг бүтээж 하나님의 능력을 나타내며 Бурхны хүч чадлыг 하나님의 харуулж 복을 받는 Бурхны 귀한 өрөөлийг 사람들이 될 авах 수 있도록 эрхэм нандин 역사해 хүмүүс болоход та 주시옵소서. хамтаж өгөөч. 모두를 축복하며 Бүгдийг өрөөж 예수님의 이름으로 Есүсийн нэрээр 감사하며 талархан 기도하옵나이다. залбирлаа. 아멘. Амен. Эзэн даалдрын үргээ пастортай баярлалаа. Амен. Амен. За баярлалаа. Бүгд хамтдаа мөргөлийнхаа цагийг үргэлжлүүлье. Эзэндээ бэлтгэсэн өргөлөө баяртайгаар өргөцгөөё. Эзэн миний бурхан, эзэн миний эзэн магтаалык дуулангаа баяртай талархалтайгаар эзэн бэлтгэсэн өргөлөө өргөе. За, өгтөгчдийн багаас нэг нь манай өрөөнд очиод баптизмын ном гэд миний ширээн дээрээс аваад ирнэ үү? Баясаа яваад аваад ирэх юм уу? Баптизмын ном гэд аваад ирээрэй. За, бүгд хамтдаа магтъя. Эзэн миний эзэн бурхан минь таны дэдлэн хүндлээ эзэн таны харлах сэтгэлийг минь зөвхөн тал мэднэ Бүгдрамтай хаглаад барих дэлгүүр одыг дахиад итгэлээрээ дуулцгаая. Эзэн минь танд амьдралаа өргөж байна. Хаглаад өргөх тус авахгүй ч гэсэн өөрийг өргөж намайг аваач. Бодол санааг минь аваач эзэн минь. Намайг өөртөө хэрэглээж бүгдээ хаглаад барих нандин саа байхгүй ч танд өргөх ахлуу тосч үгүй.
эзэн минь миний эзэн бурхан минь таныг дэдлэн хүндлээ эзэн таныг хайрлах сэтгэлийг минь зөвхөн та мэднэ. Халелуя, тийм ээ эзэн минь ээ, танд баярлалаа. Эзэн минь, та бол агуу хайрын бурхан, агуу хүч чадлын бурхан. Таны хувьд юу ч хэцүү биш. Өнөөдөр хамтын твэ чуулган бид энэ л итгэлээр 11 эсний өдөр хүүхдийн чуулган илгээлт ба талархлын өргөлийг танд өргөж байна. Эзэн минь, та бидний дээр өөрийн нэгүслээ буулгаач, өөрийн сүнсээрээ биднийг удирдаач. Эзэн минь, 11 болон эсний өдөр болон хүүхдийн чуулган илгээл талархал барилгын онцгой амлалтын өргөлүүдийг өргөж байна. Энэ чуулганд байгаа хинч байсан юучгүй хоосон ядуу нэгэн байсан ч таны өмнө гар хоосон ирэхгүй байхад туслаач. Итгэлээрээ тариад итгэлээрээ хураадаг хүмүүс болгоно энэ чуулганыг та өрөөгөөч гэж гуйж таньда даатгаж бидний гарын нөөсийг 30 60 100 дахин нэмэгдүүлнэ. Аливаа сайн үйл бүрийн төлөө юм болгонд элбэг баян болгож өгөөч гэж даатгаж их эзэн Есүсийн нэрээр өрөөн залбирлаа. Амен. Эзэн талдрыг өргөё. Амен. Амен. Халелуя. Бүгд хамтдаа эзэн бурхандаа баярлалаа. Хажуудлын үндэ бас баярлалаа гэж талгаа таши. Хамтдаа байгаадаа маш их баяртай байна. Амен. Эзэн Есүсээс болоод хамт байгаа шүү. Тийм ээ? Хамтдаа талархалтайгаар эзэнд алдрыг өргөж байна. Амен. За бүгд хамтдаа найрал дууны багийн алдрын багтаалыг эзэн өргөсний дараа алтан туяа ахлагч маань төлөөлөн залбирал хийж өгнө. Одоо мөргөл дээр төвлөрн гар утсаа унтраа нь хоорондоо ярихгүй зөвхөн эзэн дээр төвлөрнө шүү. За юу? Амен оо. За өнөөдөр хэн ч ирсэн бай. Эзэн бурхан үнэхээр төвлөрвөл таны амьдрал эзний өрөөл байх болно гэж итгэж байна. Амен.
Хамтдаа залбирцгаая. Тэнгэр нь Бурхны сүр жавхланг зарлаж, огторгуу гарынхын бүтээлийг тунхаглаж байна. Энэ өдөр хамтын туяа чуулганыхан бид Бурхан Аавын өмнө залбирч байна. Эзэн өөрийг нь дуудагч бүхэнд, өөрийг нь үнэхээр дуудагч бүхэнд ойр байдаг. Тиймд Монгол орны маань дээд эрх мэдлтнүүд эзний нэрийг дуудан аврагдаасай. Тэдний шунал хүсэл нурж, энэ улс орны газрын доорх баялаг, Бурхан Аав энэ ард түмэнд өгсөн өв хөрөнгө гэдгийг ухаарч, эзний мэрэгэн ухаанаар зөв шийдвэрүүд гаргах болтугай. Бүх дэлхий эзэнд баясалтайгаар хашгирах тун. Учир нь бүх дэлхийн болон Монголын бүх чуулган эзэн Есүс дотор нэг сүнс, нэг итгэл, нэг баптизм, нэг эзэнтэй билээ. Тиймд эдгээр бүх чуулгануудад эзэн Бурхны үг тунхаглагдан сайн мэдээ тарж байгаагийн төлөө талархаж байна. Өнөөдөр их үрсийн баяр гэвч манай хамтын туяа чуулганы гэр бүлүүд итгэлээрээ бяцхан 16 хүүхдүүдээ энэ газар авчран усан баталгаа хүртээл гэж байна. Эзэн минь та эдгээр хүүхдүүд бол миний хүүхдүүд, тэдэнд миний таалал оршдог хэмээн ерөн өгөө айлдах болтугай. Хамтын туяа чуулганы энэ ондоо хийхээр төлөвлөсөн бүх ажлуудыг Бурхан минь та зөв баруун мутраараа гүйцэлдүүлж өгөөрэй. Бидэнд хийж чадах зүйл бол зөвхөн залбирлал билээ. Мөн дэлхийн давс чуулган, Батман дахь пастор, Эрдэнэчимэг ахлагч, Цөөвөл хамтын туяа чуулган, Чом пастор, Хуан Самууним, Банзрагч ахлагч нарын төлөө талархаж байна. Тэдний хил хязгаарыг тэлж, өдрөөс өдөрч итгэгчдийн тоог нэмж өгөөрэй. Эзэн минь энэ цагт амьд үгийг дамжуулах Чом пастор, орчуулга хийх инх жаргал пастортай минь хамт байж өгөөрэй. Ам ангаахад ариун сүнсээр өгсөд өгөгдөж, сонсож буй итгэгч ахын дүүс бидний сүнсний нүд чихнүүд нээгдэн ойлголт ухаарлууд өгөгдөж, амьдралдаа хэрэгжүүлэх шийдвэрүүд гаргах болтугай. Энэ бүх гуйл залбирлыг биднийг үргэлж хайрлаж, бидний амьдрал донд үргэлж алхаж, биднийг үргэлж хайрладаг Есүс Христ болон ариун сүнсний нэрээр даатхан талархан залбирлаа. Амен. Амен. Эзэн талдрыг өргөе. Амен. Амен. За, өнөөдөр бидэнд өгсөн эзний үг нь Дэд хууль номны 6-гийн 4-өөс 9 ба Матай номны 19-ийн 13-аас 15 дугаар Библийг. За, Библийн үгийг слайдн дээр гаргаад өгнө. За, би эндээс дуудах учраас та бүхэн маань бүгдээрээ анхааралтайгаар давхар хараад яваарай. Дэд хууль 6-гийн 4-өөс 9. Сонс Израиля. Эзэн бол бидний бурхан бөгөөд ганц эзэн. Чи бурхан эзнээ. Бүх зүрх, бүх сэтгэл, бүх хүч чадлаараа хайрл. Өнөөдөр миний чамд тушааж буй энэ үгсийг чи зүрхэндээ байлгаж, хөвгүүдээ үүгээр хурцлан, гэртээ сууж байхдаач, замд явж байхдаач, хэвтэж байхдаач, өндийн босгодооч түүний тухай ярьж бай. Чи түүнийг хоёр тэмдэг болгон гартаа уйж, хоёр нүднийхээ хооронд сахиус мэт байлга. Мөн түүнийг гэрийнхээ хатвчин дээрч, хаалган дээрч бич. Матай номны 19-ийн 13-аас 15. Есүсээр гар тавиулж, тэдний төлөө залбируулахаар хүүхдүүдийг түүнд авчирсанд шавнар тэднийг зандарчээ. Харин Есүс хүүхдүүдэд зөвшөөр, тэднийг над дээр ирэхийг нь бүү хоригл. Учир нь Тэнгэрийн хаанчлал нь эдний адил хүмүүсийнх юм гээд тэдэн дээр гар тавьсны дараа тэндээс оджээ. Амен. За, өнөөдөр гэрэл мэт амьдрдаг хүмүүс гэсэн сэдвээр хамтын туяа цуглааны хүндэт пастор Чонгонион пасторыг одоо дамжуулан алгаа тушаа дугтаж авъя. 샘배치가이노. 아멘. 오늘 어린이 주일을 맞이해서 말씀을 전하게 됐습니다. За, өнөөдөр бас хүүхдийн баярыг тохиолдуулаад эзний үгийг хуваалцах гэж байна. 우리 함등교회 모든 어린이들이 하나님의 복을 받는 귀한 자녀들이 되기를 축원합니다. Хамтын туяа цуглааны бүхий л хүүхдүүд Бурхны өрөөлийг авдаг эрхэм нандин үр хүүхд байгаасаа гэж өрөөж байна. 여러분들이 여러분의 자녀를 통해서 세상의 행복을 누리시기를 축원합니다. Та бүхэн өөрсдийнхээ үр хүүхдүүдийн улмаас энэ дэлхийн аз жаргалыг амсаж мэдрээсэй хэмээн өрөөж байна.
저하고 사모가 이 시간 찬양을 하나 하려고 합니다. За манай эхнэр бит хоёр энэ цаг мөчид нэг нь магтаалыг 한번 반주해 өргөмөр 주시고 байна. За бямба төгөлдрөөр тоглоод өгөөрэй. Бямба маань хайчуу. 우리 예수 사랑 예수 За 나다다 Есүс 헤르테다 надад хайртай да гэдэг 한국 магтаал 찬송을 부르겠습니다. солонгосоор дуулах болно. 4절까지 부를 За 생각인데 дөрөвдүгээр бадаг хүртэл дуулах бодолтой байна. Есүс надад хайртай да. 네. Гар утсуудаа унтраахаа мартваа. 이 자. 찬송가 가사를 조금 설명을 할게요. За тэгээ энэ үгийн одоо магтаалын үгийг тайлбарлая. 1907년에 캐나다에서 한국에 온 선교사가 있습니다. За 1907 онд Канадаас Солонгос нэгэн миссионер ирсэн байгаа. 그분이 와서 한국에 살아가는 모습을 보니까 너무 불쌍했어요. Тэр хүн ирээд солонгосчуудын амьдралыг хараад маш их одоо өрөвдсөн байгаа. 그래서 하나님께서 이 세상 모든 사람을 사랑하신다는 사실을 전하려고 Тэгээд 찬송가를 Бурхан энэ 만들었습니다. дэлхийн бүх хүмүүсийг хайрладаг гэдэг үннийг одоо дамжуулахын тулд магтан дууг 그래서 зохиосон юм 그때 байна. 쓰던 그 한국말로 찬송가를 그 선교사님이 만들었어요. Тэгээд яг тухайн үеийн солонгосчуудыг хэрэгжилжсэн үгээр энэ магтаалыг тэр миссионер 지금 우리가 зохиосон 몽골에서 байгаа. 부르는 찬송가 같은 것인데 Одоо Монголд бол бид нар орчуулад дуулж байгаа. 가사가 조금 특별합니다. Тэгээ үг нь бас их жоохон онцгой байгаа. 주님 날 사랑하는 것을 Эзэн намайг хайрлсан нь 성경으로 내가 압니다. хайрлсныг Библиэс би мэддэг юм аа. 보배의 피를 흘린 것은 Үнэт цусаа урсгасан нь 나에게는 두려움을 없이 하십니다. миний айцыг арилгахын тулд юм аа. 예수씨 날 사랑하오. Есүс намайг хайрлсан. 그러니까 예수세 나도도 헤르테이 똑같은 Тэгээ 얘기죠. Есүс надад хайртай та гэдэгт 예. адилхан. 그다음에 2절에 보면 За 2 дугаар ишлэгийг бадгийг харах юм бол 십자가로 돌아가신 것은 загламаа дээр цовдлогдсон нас орсон нь 하늘에 계신 하나님 아버지의 큰 천국의 문을 연 것입니다. Тэнгэрт байгаа Бурхны эцгийн тэр Тэнгэрийн улсын үүдийг нээсэн юм аа. 모든 사람이 들어갈 수 있게끔 열었다. Бүх хүн орж чадхаар нээсэн гэсэн утгатай. 내가 항복만 하면 Хэрвээ би бууж өгөх юм бол 이게 특별한 얘기예요. энэ бол онцгой үг байгаа. 우리가 주인 바꾸기가 돼야 됩니다. Бидний дотор эзэн үнэхээр солигдсон байх 내가 이 хэрэгтэй. 험악하고 어려운 세상을 내가 주인이 돼가지고 살려니까 너무 힘든 Энэ харанхуй 거예요. хүнд ертөнцид би өөрийнхөө эзэн болж амьдрах гэхээр бид нар маш зүдэрч байна. 하나님을 알지 못하고 죄를 계속 짓는 거예요. Бид Бурхныг мэдэхгүй учраас үргэлжлүүлэн нүгэл үлдсээр 죄 아래 байгаа. 살다 보니까 계속 힘든 일들이 Бид 생겨나요. нүглийн дор амьдарч байгаа учраас бидний амьдрал бэрхшээл зовлон тасрахгүй байна. 그게 당연한 인생으로 생각했어요. Тэгээ бид энэ амьдралыг мэдээж л ийм л байдаг гэж 근데 бодсон. 하나님의 아들 예수님이 이 세상에 오셔서 Гэтэл Бурхны хүү Есүс энэ ертөнцид ирээд 하나님의 빛을 비추어 주시고 Бурхны гэрлийг тусгаж өгөөд 생명을 얻게 하시고 амийг өгөөд 영원한 삶을 살게 하시고 мөнх амаар амьдруулаад 우리를 하나님의 자녀로 복되게 살아가게 하시는 бид 것을 бүгдийг 알게 Бурхны 하셨어요. хүүхдээр ерөөлтэй амьдруулж байгааг бид нар мэдж байгаамаа. 가장 먼저 내가 항복하는 것이 뭐냐? Хамгийн түрүүн би юунд бууж өгөх ёстой вэ? 내가 잘못 살았습니다. Би буруу амьдрсан юм аа гэж. 하나님을 모르고 Би 살았습니다. Бурхныг мэдгүй амьдрсан юм аа. 내 생각대로 살다 Би 보니 өөрийн 이렇게 бодлоор 망쳐진 인생을 амьдрснаас болж миний амьдрал 살았습니다. өнөөдөр ийм болчиход байна. 그래서 예수님 Намайг 말씀하신 уучлаач 거예요. гэж. 예수님 말씀하시길 내가 세상에 온 것은 의인을 찾으러 온 것이 Тэгээ 아니라 Есүс хэлсэн би ертөнцид зөвхтийг хайж ирээгүй. 죄인을 찾으러 Харин би 왔어. нүгэлтнийг хайж ирсэн юм аа. 건강한 사람에게는 의사가 필요 없듯이 Эмч эрүүл хүнд хэрэггүй. 나는 병든 사람을 Би 찾아왔다고 өвчтөе 말씀하셨어요. хүмүүсийг хайж ирсэн юм аа. 내가 병든 사람인 것을 Тэгээ би өвчтөе хүн гэдгээ 내가 혼자 살아갈 수 없는 사람인 би ганцаараа 것을 өөрийн хүчээр амьдрч чадахгүй хүн гэдгээ 하나님 앞에 항복하는 би 거예요. Бурхны өмнө өчснөөрөө бууж өгдөг юм аа. 지금처럼 살아가지 않겠습니다. Би одоогийн шиг амьдрахгүй. 눈만 뜨면 세상을 미워하고 술이나 먹고 бид нүдээж 원망하는 그런 нээвэл 삶을 살아가지 않고 уурлаж, бухимдаж, гомдож, донтдог амьдралаар амьдрмааргүй байна. 내 생각을 바꾸고 Би бодлоо өөрчлөхийг хүсэж байна. 하나님 앞에 올바르게 Бурхны өмнө зөв, 하나님의 말씀처럼 Бурхны үг шиг, 하나님 주신 그 빛처럼 Бурхны өгсөн тэр 살아가겠습니다. гэрэл шиг амьдрмаар 그 байна. 말이 항복만 하면 Энэ үг 말이에요. нь бид нар энэ үгийн дагуу бууж өгөх юм бол 진실문에 들어가오. бид нар Бурхны үнний үдээр орно. 이 세상에 진리는 없어요. Энэ ертөнцид үнэн гэж байхгүй. 진실이라는 이름은 있어요. Харин үнэн гэдэг те нэр бол байгаа. 그러나 진실하게 살아가는 사람은 많지 Чин 않아요. үнэн шударга амьдрдаг хүн тийм ч олон биш. 그러나 예수님과 함께 살아가게 되면 Харин бид Есүстэй цуг амьдрвал 진실하게 진리로 살아가게 бид 된다는 그 чин үнэн ба 말씀입니다. тэр үннээр амьдрах болно гэж 3절 хэлж байгаа. 말씀은 늘 가까이 계신 것은 3 дугаар ишлэл бадаг дээр нь үргэлж хамт байдаг нь
하나님께서 모든 사람의 죄를 용서하시고 허락하신 것이다. 그 Бурхан 말이에요. бүх хүний нүглийг уучлахын төлөө хүмүүс зөвшөөрсөн ивэл юм аа. 예수를 믿는 사람에게 다 허락하셨어요. Есүс гэдэг хүн болгонд Бурхантай цуг байхыг зөвшөөрсөн. 난 죄가 너무나 많아요. Би дэндүү их нүгэлтэй. 다른 사람에 비해서 100배나 많을 Би 거예요. бусдаас бараг 100 дахин нүгэлтэй 이런 байх 사람도 용서하신다는 гэж 거예요. байгаа хүнийг ч уучлана гэж. 모두 사랑하신다는 말이에요. Бүгдийг хайрладаг гэсэн утгатай. Амен. 천국으로 건너가든 아니면 이 세상에 있든지 간에 Тэнгэр улсаар орсон ч бай, энэ ертөнцид байсан ч бай. 주님께서 명령하신 대로 살기를 원합니다. Эзэн 그 таны 말입니다. тушаалаар би амьдрмаар байна. 예. 쓸데없는 사람이나 Ямар ч хэрэггүй одоо хүн 아무 근심하지 않고 살아가. тий одоо хүн боловч би юунд ч зовхгүй амьдрмаар. 우리가 살아가면서 정말 아무 가치 없이 살아가는 사람도 있잖아요. Амьдрал дээр үнэхээр ямар ч үн цэнэгүй амьдрдаг хүмүүс олон байна. 배운 것도 없고 Сурсан 가진 것도 юмчгүй, 없고 өмч эд хөрөнгөчгүй, 다른 사람에게 өөрийн 도움만 гэсэн 받아야 юмчгүй. 살아갈 수 있는 Бусдын 사람도 있어요. тусламжийг л авч яж амьдрдаг хүн ч бас байна. 저도 몽골에서 그런 사람이었어요. Би ч Монгол тийм л хүн байлаа. 여러분들이 날 도와준 거예요. Та нар надад 우리 тусалсан 목사가 юм аа. 날 도와준 거예요. Ихэ пастор надад тусалсан юм аа. 그래서 하나님께 영광 돌리게 된 거예요. Тийм учраас бурхан далдрыг өргөсөн юм 그래서 аа. 아무 근심하지 않고 살아갈 수 있다는 Тийм учраас 말입니다. юунд санаа зовхгүй амьдрч чадж байна гэж байгаа. 어린 아이와 같으나 Тэгээ хүүхэд шиг билээ би. 다시 오실 줄을 예수님이 오실 줄을 Тэгээ 안다. таныг дахиж ирэн гэдэгт би итгэж байна. 우리 아까 찬송을 영상으로 봤는데 Сая бид нар бичлэгээр энэ дууг харсан. 우리 어떠슈렌 성가대 지휘하시는 Тэгээ манай одоо найралтын багийг удирдах хийж байгаа от сүрн яг хүүхэд шиг болоод 춤추면서 бүжиглэнгээ. 예수님이 날 사랑하는 Есүс надад 거예요. хайртайг би мэднэ гэж 여러분 모두가 그 사랑 가운데 거하기를 дуулжсэн. 바랍니다. Та нар бүгдээ энэ хайрыг илүү За, мэдээсэй гэж самуунь хүсэж наусаа. байна. За бүгдээ самууниймаа алгаад ч тогтож авъя. 이리 올라오세요. 이리 올라와세요. 사진도 이쁘게 찍어주세요. 자 반주해 주세요. 봐 반주. 예수 나다도 헤르테다. 주님 날 사랑함을 성경으로 내가 보배 피 흘림으로 두려움 맘 없이 하오 예수시 날 사랑하오 예수시 날 사랑하오 예수시 날 사랑하오 성경으로 내가 하오 십자 돌아가심은 하늘 문을 크게 여호 내가 항복만 하면 진실 문에 들어가오 예수시 날 사랑하오 예수시 날 사랑하오 예수시 날 사랑하오 성경으로 내가 하오 늘 가까이 계심은 허락하신 대로 하오 건너가던 유하든 말씀 명하신 줄 아오 예수시 날 사랑하오 예수시 날 사랑하오 예수시 날 사랑하오 성경으로 내가 하오 쓸데없는 아이나 아무 근심 아니하오 어린아이였으나 다시 오실 줄 아오 예수시 날 사랑하오 예수시 날 사랑하오 예수시 날 사랑하오 성경으로 내가 하오 아멘 할렐루야 아멘. 아멘. 오늘 말씀에 보면 За өнөөдөр үгийг харах юм бол 예수님께서
어린아이들이 오는 것을 가지고 제자들이 뭐라 그러니까 예수님께서 오히려 제자들을 야단을 Балчир 칩니다. хүүхдүүд Есүс рүү ирээд замбраагүй чимээ шугантай байдал үүсгэсэн чинь дагалдагч нар нь тэднийг зандран зэмлэхийг хараад Есүс эсэргээрээ дагалдагчдыгаа зэмлж байгаамаа. 애들이 오는 것을 싫어한 이유가 있어요. Дагалдагч нар хүүхдүүд ирэхэд дургуутсан шалтгаан байгаа. 애들은 자꾸 떠든단 말이에요. Яагаад бол хүүхдүүд байнга одоо тий өөмөлдөг. 그리고 뭔가를 자꾸 하려고 그래요. Ямар нэг юм дандаа хийдэг зүгээр байдаг. 어른 말이 이해가 안 가니까 Хүүхдүүд том хүмүүсийн 자기들의 말을 үгийг 하고 ойлгохгүй 싶어 하고. учраас өөрсдийнхээ илэрхийлмээр 그리고 байгаа. 자기들의 행동을 하는 거예요. Тийм учраас тэд ярьдаг, хөдөлдөг, 그러니까 гүйдэг, 제자들 хараадаг. 생각에는 예수님 말씀 전하실 때도 방해가 되고 Тийм учраас дагалдагч нар Есүсийн үгийг дамжуулахад саадулж гин. 시끄럽기만 하니까 Бөөн чимээ шуган тарьж байгаа 애들 오지 учраас 말라고 хүүхдүүдийг битгий 얘기를 한 ирүүл 거예요. гэд ингэсэн байгаа. 근데 예수님께서 이렇게 Харин 말씀하셨습니다. Есүс ингэж хэлсэн. 어린아이들이 내게 오는 것을 막지 말아라. Хүүхдүүдийг над руу ирэхийг бүх хоригл. 너희들이 어린아이와 같지 아니하면 Харин ч та нар энэ хүүхдүүд шиг болохгүй 천국에 бол 들어갈 수 없어. Тэнгэр улсад орж чадахгүй шүү. 왜 어린아이가 천국에 들어가고 Яагаад хүүхдүүд Тэнгэр улсад ороод 어른들이 못 들어갈 수 томчууд 있을까요? орохгүй болоо? 우리의 마음이 어린아이와 깨끗해져야 된다. Ягаад бол бидний зүрх сэтгэл хүүхдийн сэтгэл шиг цэвэрхэн, цайлхан, цагаахан болох ёстой гэсэн үг. 나이가 들다 보면 세상에 이런 일 저런 일 겪다 보면 마음이 Бид 다 нар 더러워질 수밖에 энэ ертөнцид 없어요. амьдарч байхдаа нас наслах тусмаа энэ ертөнцийн ийм чим тийм чимтэй учирснаас болоод бидний зүрх сэтгэл хатуурн санаа сууж улмаар бохирддог байна. 저도 세상 살면서 많은 죄를 졌죠. Би ч гэсэн энэ ертөнцид их олон нүгэл үлдсэн. 나이 들면서 여기저기 다닐 때마다 생각이 떠오르는 거예요. Нас наслаад өдий одоо энэ тэргээр явах болгонд миний санаанд буудаг. 이곳에서 내가 어떤 죄를 졌는데, Би энд тийм нүгэл үлдсэндэ. 내가 어떤 생각을 했었는데, Би энд ингэж бодож исэн да гэдэг 가슴이 бодлоо. 답답해요. Тэгээ сэтгэл минь давчдаж гимшил төрдөг. 그때마다 이 찬송가를 생각합니다. Тэр үе болгонд энэ дууг сандаг. 그래도 날 사랑하시고 Тэгсэн ч надад 용서하시고 хайртай. Тэгсэн ч намайг уучлдаг. 올바로 살아가게 붙들어 주신 거예요. Намайг зөв зөвтэй амьдруулахын төлөө надаас барьдаг миний эзэн. 누구나 다 이 세상 살아가면 죄를 지으면서 살아갈 수밖에 Тэгэхээр 없어요. хэн ч гэсэн энэ ертөнцид амьдрч л байгаа бол гин нүглийн дотор амьдрахаас өөр аргагүй байдаг. 왜 사람의 마음속에 생각하는 것도 죄가 될 수 있어요. Ягаад гэвэл хүний зүрх сэтгэлийн бодол, санаа хүртэл нүгэл болдог учраас. 근데 어린아이들은 그렇지 않다 그 말이에요. Харин хүүхдүүд тийм биш. 또 어린아이들은 잘 믿어요. Бас хүүхдүүд маш амархан итгэдэг. 근데 어른 되면 안 믿어요. Харин томчууд тийм амархан итгэдэггүй. 왜 아는 게 많다고. Ягаад гэвэл тэд бидэнд мэдэх юм 자기 их байна. 생각이 다 있으니까. Ягаад гэвэл тэдэнд өөрийн гэсэн бодлууд байдаг. 어린아이의 믿음이 왜 좋으냐면 Хүүхдүүдийн итгэл ягаад одоо сайн байдгүй? 말씀을 들은 대로 믿는 거예요. Ягаад гэвэл тэд зүгээр сонсноороо л шууд итгэдэг. 또 잘못된 길로 가기도 쉽죠. Мэдээж хүүхдүүд юмээ чинь алдах үе байна. 그래서 어린애들을 바른 길로 인도해야 된다. Тийм учраас үр хүүхдүүдийг зөв замаар дагуулах нь ээж аавын үүрэг 우리 애가 байна. 지금 42살인데 Манай хүү одоо 42 настай. 5살 때 이런 이야기를 했어요. 5 настайд ингэж ярьж ирсэн. 아빠, 왜 사람들이 장례식을 하게 되면 애들이 죽으면 울질 않는데 왜 할머니 할아버지가 좀 막 울어? Тэгээд 이렇게 ааваа 물어봐요. хүмүүс тийм ээ хүүхдүүдийг нас орохоор нэх уйлахгүй юм. Харин эмээ өвөг нас орохоор уйлаад байх юм. Яагаад тэгдэм бэ гэж. 그래서 내가 너는 왜 그렇게 무슨 Тэгээд 생각인데? би чи яагаад тэгж бодож чинь? Чи яагаад тэгж бодож чинь гэ асуусан. 그랬더니 우리 애가 하는 얘기가 Гэсэн манай 자기 хүүхд хэлсэн. 생각에는 Өөрийнхөө бодлоор 반대가 돼야 된다는 거예요. эсэргээрээ байх ёстой биш шүү. 할머니 할아버지는 살 만큼 다 살았잖아. Эмээ нар чинь хангалттай амьдрч байгаа шүү. Амьдрцсан шүү дээ. 근데 어린애는 못 살았잖아. Гэтэл хүүхдүүд чинь амьдрч чадаагүй өгч 그 шүү. 어린애가 죽으면 더 많이 울어야지. Тэр хүүхдийг өгөхүүл илүү ойлгох ёстой биш шүү. Илүү ихээр. 우리 생각하면 맞는 얘기 아닙니까? Бидний бодлоор бол нэрээ тийм ч юм шиг. 그 애들의 생각은 특별해요. Хүүхдүүдийн бодлол их онцгой. 그래서 예수님께서 어린아이들을 사랑하셨다는 거예요. Есүс хүүхдүүдийг хайрлаж байсан гэсэн үг юм. 우리가 어린아이 같은 순수한 마음을 가지고 교회 Бид нар бүгдээрээ яг балчир хүүхдийн шиг тийм ээ эгэл даруй цэвэр итгэмтгий зан чанараар Есүс Христэд итгэж цуглаанд явцгаая. 우리가 자녀를 낳고 키우면서 우리가 많은 생각을 해봐야 Бид 됩니다. хүүхдүүдийг төрүүлэн өсгөхдөө их юм бодож өсгөх ёстой юм аа. 부모의 가치관이 어디에 있느냐? Эцэг их таны үн цэн хаана юунд байгаа вэ? 여러분이 생각할 때 이 세상에서 가장 중요한 것이 무엇이라고 생각합니까? Таны бодлоор энэ ертөнцид хамгийн чухал зүйл юу гэж бодож байна?
어떤 사람은 돈이라고 얘기할 Зарим 거예요. хүмүүс мөнгө гэж хэлэх байх. 어떤 사람 지식, Зарим 권력을 хүмүүс 얘기할 겁니다. мэдлэг, мэрэгүү ухаан, эрх мэдэл гэж хэлэх байх. 아니면 사람이 중요하다고 생각하는 Хас 사람이 магадгүй 있을 зарим 거예요. хүмүүс хүн чухал гэж бодох байх. 맞습니다. 사람이 Тийм 중요한데 ээ. Хүн чухал юм аа. 아이들이 중요한 거예요. Гэхдээ хүндээ хүүхдүүд чухал юм аа. 네, 아이들이 자라가는 것이 중요한 Хүүхдүүд 거예요. өсөж торних нь чухал байна. 나같이 나이가 많은 사람은 Над шиг ийм одоо настай хүн 많이 시장에서 날 팔라 그래도 사는 사람이 없어요. зах дээр 이제. одоо би өөрийгөө заръя гэж утгад хинч намайг худалдаж авахгүй. 얼마 안 됐으니까, 얼마 안 Ягаад гэвэл 남았으니까. удахгүй дуусах учраас. 비교로 치면 이제 얼마 안 남아서 다 고장 Одоо 난다. цэлийг одоо тий удахгүй дуусна тэгээд эвдрэн гэж мэдж байгаа 그래가지고 учраас. 사면 골치만 아프고 Тэгээ авах юм бол эвдрээд 돈 만드는 төвхтэй дэмий зарлаг гарна гэд. 그런 어린애들은 앞날이 Гэтэл 많아요. хүүхдүүд залуучуудад ирээдүйн өдөр хоног их байна. 어린이들이 우리의 미래입니다. Тийм учраас ирээдүйн хүүхдүүд бол бидний ирээдүй юм шүү. 여러분의 가정의 미래가 바로 여러분의 Тэгээ танаа 자녀들이에요. гэр бүлийн ирээдүй чинь таны хүүхдүүд 또 우리 юм. 함등교회 어린이들이 бас 함등교회 미래예요. Хамтын твэ цуглааны хүүхдүүд хамтын твэ цуглааны ирээдүй юм. 한국에는 교회들이 어린아이가 없어지고 있어요. Тэгэд өнөөдөр Солонгосын чуулгануудад хүүхдүүд байхгүй болчих. 어른이 1000명 나오면 애들이 1000명 이상이 나와야 되는 Хэрвээ 거예요. 1000 хүнтэй цуглаан бол хүүхдүүд нь 1000-аас дээш ирж явах ёстой. 그런데 애를 안 낳거든요. Гэтэл хүүхд гаргахаа бэлдсэн байна. 그리고 애들이 또 교회 안 다녀요. Тэгээ бас гаргасан ганц нэг хүүхдэн сүмд явдаггүй. 그래서 1000명인 어른이 1000명인데 애들은 50명 이렇게 되고 Гэтэл 있어요. насан туршидтай 1000 байхад хүүхдүүд нь 50хан байна. 이게 병든 거예요. Энэ бол өвчлсөн чуулганы шинж. 우리 함등교회는 어린이 전도에 힘을 써야 됩니다. Манай хамтын твэчүүд хүүхдийн сайн мэдээнд хүчээ 어른이 зарцуулах хэрэгтэй. 200명이라 그러면 Хэрвээ томчууд 어린이는 200 300명, бол 400명, 500명의 хүүхдүүд 교회 нь 다니면 300, 400, 500 байх 함등교회는 ёстой. 무너지지 않고 힘이 있는 Тэгвэл 거예요. хамтын твэцүүдээ нурж унахгүй хүчрэх чуулган болно. 근데 гэсэн. 나처럼 나이 많은 사람만 있고 Гэтэл над чиг настай хүн 어린이가 дүүрэн 없다. хүүхдүүд байхгүй байна. 그 10년, 20년 된 교회가 없어지는 거예요. Тэгвэл 10, 20 жилийн дараа чуулган байхгүй болно гэсэн. 어린이 전도할 때 특별히 상을 Тэгэхээр 주세요. хүүхдүүдийн сайн мэдээ илүү шагналтай 그리고 байх 말씀으로 болтугай. 잘 가르치면 Бас тэднийг 그 үгээр сайн заа. 어린아이가 우리 Тэгвэл тэр 함등교회 бавчиргүйхэд 교회 주인이 되는 хамтын 거예요. твэ цуглааны ирээдүйн эзэн болно. 어린아이는 나라의 미래입니다. Хүүхдүүд бол улс орны ирээдүй юм аа. 나라를 사랑하지 않는 사람은 아무도 Улс их 없어요. орноо хайрладаггүй хүн нэгч байдаггүй. 그런데 문제가 뭐냐? Асуудал нь юундаа байна? 우리가 사랑하는 나라가 되도록 만드는 게 중요한 Тэгээ 거예요. бидний хайрлж байгаа тэр улс орн жинхэнэ улс орн болохын төлөө ажиллах 물론 ёстой. 정치가들이 참 수고합니다. Мэдээж улс төрчид үнэтлээ хичээж байгаа. 그러나 내 자식은 내가 책임져야 돼요. Гэхдээ би хүүхдээ би өөрөө хүмүүжүүлэхэд анхаарч энэ улс энэ хүндэт иргэн болгохын төлөө 내 би 자식을 хариуцлагатай. 학교나 나라에서 책임지는 거 Миний 아니에요. хүүхдийг сургууль юм уу улс хариуцахгүй. 올바른 애, Зөв хүүхэд 정말 제대로 잘 자라는 애, үнэхээр сайн өсөж торних хүүхэд 정직하고 шудраг, 성실하고 итгэмжит, 모든 사람을 사랑하고 бүх 배려하는 хүмүүсийг хайрлан бүх хүмүүст найр 그리고 тавьдаг. 나를 위해서 뭔가 크게 бас 일할 수 있는 улсынхаа төлөө 사람들을 ямар нэг 만들어 агуу 가야 зүйл хийж 되잖아요. чадах хүүхдүүдийг бий болгох 그래 хэрэгтэй. 부모들도 기뻐하는 거지. Тэгжээж эцэг эхчүүд баярлдаг. 그걸 누가 해야 되느냐? Энийг хэн хийх ёстой вэ? 학교 가는 거 아니에요. Энийг сургууль хийдэг юм биш. 부모가 해야 됩니다. Эцэг эхчүүд хийх ёстой. 하나님이 우리 모든 이 세상의 만물 모든 사람을 하나님이 절대적으로 책임지세요. Бурхан энэ дэлхийн бүхий л хүмүүсийн тухайд туйлын хариуцлага хүлээдэг. 하나님께 항복만 하면 그 бурхан 사람은 하나님이 절대적으로 책임지는 Бурханд 거지. бууж өгөх юм бол Бурхан тэр амьдралыг нь дааж авдаг. 마찬가지로 이 세상의 자녀들은 부모가 절대적으로 책임을 져야 Яг үүний 되는 нэг 거예요. адил энэ дэлхий дээр хүүхдүүдийг эцэг эхчүүд Бурханы өмнө дааж авсан байдаг. 건강하게 자라게 책임져야 되는 Эрүүл 거고 амьдруулах хариуцлага байгаа. 지혜롭게 지식을 갖게끔 Мэрэгүү 배우도록 ухаан 책임져야 되는 мэдлэгтэй 거고 сурч боловсрохын төлөө 존경받는 хариуцлагатай. 사람으로 모든 사람에게 정말 빛이 될 수 있는 사람을 키우는 Энэ 책임은 улсын 우리에게 있는 хүндэт 것이에요. иргэн бүх хүмүүс гэрэл болж амьдрах хүн болгоно өсгөх хариуцлага нь эцэг эхчүүд бидэнд 우리의 байдаг. 자녀가 미래입니다. Бидний хүүхдүүд бол бидний ирээдүй. 우리가 юм. 신앙생활 하는 것도 우리로 끝나는 것이 아니라 Бидний итгэлийн амьдрал биднээр дуусах учиргүй юм. 우리의 미래인 우리의 자녀가 제대로 신앙생활하게 Бидний ирээдүй 키워야 бол 된다는 бидний 것이에요. хүүхдүүд итгэлийн амьдралаар зөв зөвтэй амьдрахын төлөө бид тэднийг өсгөн хүмүүжүүлэх үүрэгтэй. 세상 일은 언젠간 다 끝나게 돼 있어요. Энэ дэлхийн ажил явдал нь нэг л өдөр дуусна. 저 같은 사람이 앞으로 살 날이 더 많겠어요? 살아온 날보다? Над шиг хүний цаашдаа амьдрах өдрүүд нь амьдрч ирсэн өдрөөс их байх 그럼 уу? 150살쯤 살아야지. Тэгвэл 150 нас болчиход 아마 байна. 기네스북에 Тэгвэл 올라가겠지. генис ном бичигдэх байлгүй дээ. 근데 보니까 나이가 들면 들수록 문제가 많이 생기더라고.
Гэтэл наслах тусам асуудал их гарч ирж байна. 차가 오래되면 자꾸 고장나서 돈이 더 많이 들어가듯이 Тэгээ машин нөгөө удаан унахаар эвдрээд байдаг шиг 병원을 자주 가야 돼요. байнга эмнэлэг явах ажилтаа болчих. 약도 자꾸 먹어야 돼요. байнга ийм уух ажилтаа 오늘 болно. 아침에도 우리 사모님이 뭐 올라가서 끄내려다 떨어졌어요. 옆으로 Өнөөдөр өглөө бас 떨어졌어요. тийм ээ дээшээ шкафны дээдлээс сав буулгах гэж байгаа сандлаас унсан самун юм. 애들은 떨어져도 별로 다치지 Хүүхдүүд 않아요. одоо тэгж унсан ш нэг сүртэй бэртэхгүй. 어른도 떨어지면 어디 부러지고 어디가 문제가 Настан 생기는 거지. хүмүүс тэгж унвал ямар нэгэн хугарах юм ямар нэг асуудал үүсдэг. 하여튼 어른 되면은 좀 힘들어. 나이가 Тийм учраас 많아지면 нас наслах юм бол бүх талаар хэцүү болно. 또 생각이 고집스러워져. Бас бидний бодол илүү зөрүүд мөөхөр бол. 자기 살아온 것만 생각한단 말이야. Өөрийнхөө амьдрсан амьдралаа л бодоод байхаас өөрийг бодож чадгаа бай. 도움이 안 됩니다, 별로. Тийм учраас тус тийм багтаа. 예? 그렇기 때문에 우리가 자녀들을 잘 키워야 돼. Тийм учраас бид үр хүүхдүүдээ сайн өсгөж хүмүүжүүлэх хэрэгтэй юм аа. Амен. 우리가 영원한 하나님의 나라를 생각하면서 Бид мөнхийн бурхны улсыг бодоод 어린 자녀들 제대로 бид 키워야 балчир 돼. хүүхдүүдэд зөв зөвтэй сургах хэрэгтэй байна. 한국에서 Амен. 옛날에 애가 1살이 되면 잔치를 했어요. Солонгос дээр үед хүүхэд нь 1 нас хүрэхээр найр хийдэг байсан. 예, 부모들이 그리고 사람들 다 모아서 파티를 하게 되는데 Эцэг эхчүүд нь төдийгүй эргэн тойрны хүмүүс 그때마다 бүгд ирээд 하는 баяр 행사가 хүргэдэг. 있습니다. Тэр үе болгонд одоо хилдэг мэдчилгээ байна. 1살 먹은 애 옷을 이쁘게 입혀놓고 1 настай 모자도 хүүхдийг хөөрхөн 씌워가지고 уцлаад хөөрхөн малгай өмсгöd 앉혀놓고 거기 앞에 이렇게 суулгаад 물건을 3개 놔요. өмнө нь 3 юм тавьдаг. 예, 그리고 얘가 앞날에 어떻게 되겠다 생각해 Тэгээд тэр 보는 거예요. 3-аар энэ хүүхдээ ирээдэг одоо тааж байгаа байхгүй ямар болох нь вэ гэж. 시를 놓습니다. Утас тавина, ойдлын утас. 두 번째 돈을 놓고 Хоёрт нь мөнгө тавина, 책을 놔요. гуравт нь ном тавина. 그리고 애가 먼저 집게예요. Тэгээд хүүхд алийг нь төрүүлж авахыг харна. 어떤 놈은 시를 집어요. Зарим нь утсыг аваад 아, өнгөрнө. 이놈은 100살 이상 Аа, 살겠네. энэ 100 наслах нэ гэж 시를 тооцсон. 기니까. Ягаад бол утас 그래 сурт учраас 생각하는 거지. тэгж бодно. 어떤 애는 돈을 집어요. Зарим нь мөнгө авна. 그러면 아, 이놈 부자 되겠네. А энэ нөхөр чинь баян болох нэ. 책을 집어요. Мөнгийг 아, номыг авна. 이놈은 박사가 Ой, 되겠네. энэ доктор болох юм байна. Эрдэмтэн болох юм байна. 부모가 생각하는 거예요. Эцэг эхт нэгж бодож байгаа. 그러나 나는 여러분에게 이렇게 이야기하고 Гэтэ би 싶어요. та нарт ингэж хэлмээр байна. 예수님을 붙들게 하세요. Есүсийг сонгодог, Есүсээс зуурдаг болго. 아멘. 어렸을 때 예수님을 믿게 되면 Багаасаа Есүст итгэж эхэлвэл 그 애는 바른 길로 살아. тэр хүүхэд заавалчгүй зөв замаар эцсийн эцэст явна. 죄 가운데 살아가지 아니하고 Гим нүглийн тунд амьдрахгүй. 고통스러운 삶을 살아가지 Зовлон 아니하고 амьдралаар амьдрахгүй. 하나님의 복을 받는 삶을 Бурхны 살아가게 ерөөл 됩니다. авдаг амьдралаар амьдрах болно. 그 Амен. 어린아이가 자라서 우리 함등교회 교인이 되고 Тэгээд тэр балчир хүүхдүүд өсөж манай хамтын туяа цуглааны итгэгчд 이 болж 나라의 귀한 энэ 인물이 되는 улс 거예요. орны эрхэм хүндэт 예? эзэд болох юм аа. 하나님 복을 주시니까. Бурхан ягаад гэвэл тэднийг ерөөх учраас юм. Амен. 한국에 김알란이라는 유명한 박사님이 Солонгос 계셨어요. Ким Халлан гэд алдартай эрдэмтэн байсан. 이분 어떻게 태어났느냐? Энэ хүн яаж төрөв? 옛날엔 세컨드, 서드까지 있었잖아요. Тий. Дээр үед бол 2 дахь 3 дахь эхнэртэй байлаа. 그렇게 해서 태어난 2 дахь 3 여자예요. дахь эхнэрийн хүүхэд бас төрсөн 자기 эмэгтэй. 엄마는 없어졌어요. Ээж нь байхгүй. 그래서 살면서 갖은 구박을 다 당하는 Тийм 거예요. учраас тэрээр өсөж торинхдоо 9 төрлийн зодуур хавчлаг дарамтыг амсаж өссөн байна. 누가 사랑해주고 돌봐주는 사람도 없어요. Түүнийг хайрлаж асарч халамжлах хүн нэг ч байгаа. 그냥 알아서 먹어야 돼. Тэр зүгээр өөрөө мэдээд хоолоо олж идэх 알아서 ёстой. 자야 돼. Өөрөө мэдээд унтах 학교 갈 ёстой. 생각도 못 해요. Сургууль суран гэж бодох ч ирэхгүй. 생긴 것도 되게 못생겼어요. Яаж яхад бүр цараймуудаа 키도 요만해요. яаж яхад намхан тагжгар. 그러니까 해서 이 여자가 갈 곳이 없죠, 어린애가. Тийм учраас түүнд очих газар байгаагүй. 그때 선교사가 미국에서 왔어요. Тэр үед Америкаас нэг мишонер ирсэн 교회를 байсан. 세웠습니다. Чуулган байгуулсан. 돌봐주지 못하는 어린애들을 돌봐주기 시작했어요. Хайр аламж хүртэхгүй хүүхдүүдийг харж хандж эхэлсэн. 그래서 하루 종일 그 교회 가서 그 선교사님 밑에서 Тийм 이야기 учраас 듣고 өдөржин цуглаанд очин нөгөө мишонерийн дэргэд 영어를 амьдардаг, 배우고 англи хэл сурсан, 사랑을 배웠어요. хайрлахыг сурсан байна. 그래서 미국에 유학을 가게 됐습니다. Тэгээд Америк руу сургуульд явсан. 그때는 한국 사람이 미국에 유학 간 사람이 거의 없었어요. Тухайд Солонгосоос Америк руу сурахаар явдаг хүн бараг байгаагүй. 그래서 유학 가서 혼자 공부해가지고 Тэгээд 박사님 очоод 돼가지고 сураад докторуулаад 선교사가 세운 대학교 총장이 됐어요. тэгээд мишонерийн байгуулсан одоо их сургуулийн захирал болсон. 그게 한국에서 제일 여자 대학으로 유명한 이화 여자 Энэ бол 대학입니다. Солонгосын эмэгтэйчүүдийн хамгийн алдартай дэлхийн хэмжээний сургууль болох Ива эмэгтэйчүүдийн их сургуулийн 그 анхны 학교에서 공부 захирал. 제일 잘하는 애들이 가는 거예요. Тэр сургуульд
Тийм ээ 10 жилдээ хамгийн онд сурдаг хүүхдүүд л очдог. 거기를 졸업한 그 여자들이 지금 누군지 아세요? Тэрийг төгссөн одоо эмэгтэйчүүд хин бэ? 한국에 정치하는 사람들이 다 부인들이 돼요. Тэгээ бүгдээрээ Солонгосын улс төрчдийн эхнэрүүд. 돈 많은 재벌들의 부인이 되고 Мөнгө ихтэй одоо тэрбумтнуудын гэргийнүүд. 한국 사회를 이끄는 여성 지도자들이 Солонгосын 되는 нийгмийг 거예요. удирдах эмэгтэй удирдагчид Ева эмэгтэйчүүдийн их сургуулиас төрдөг. 그 김할란이라는 박사님이 뭐 하셨는지 Ким 아세요? Халлаан доктор тэр surгуулийн анхны захирал. 항상 기도하고 Тэр хүн юу хийсэн? Дандаа залбирдаг. 항상 찬송 부르면서 Дандаа 살아가요. магтан дуулдаг. Тэгж ажиллаа хийдэг гэсэн. 전도하는데 아주 힘썼어요. Сайн мэдээнд бүх хүчээ зарцуулсан. Сайн мэдээ тараахад. 그 바쁜 총장인데도 Тэр захирал завгүй хүн 여름만 боловч 되면 시골에 가서 예수를 모르는 зүүн 동네 болонгууд 갑니다. хөдөө яваад Есүс мэдгүй хүмүүс сайн мэдээ тараана. 목사님 모시고 가서 부흥회를 Пастрыг 해요. дагуулаад сэргэлтийн мөргөл 그 хийлгэн. 목사님 저녁에 부흥 집회를 할 때 하루 종일 이분은 다니면서 전도라는 거야. Пастор орой сэргэлтийн мөргөл хийхэд тэр хүн өдөржин гадуур яв сайн мэдээ тарааж хүмүүсийг цуглуулж өгнө. 옷도 제대로 입지도 않고 Тэгээ 보통 хувц сунарч 사람처럼 гэсэн 입고 те энгийн хүн шиг 집집마다 가서 даруухан 문을 뜯으면서 аль 전도를 алиар 합니다. үүдийг нь тогшин сайн мэдээ тараана. 근데 한 번은 시골 동네에서 쌀을 파는 좀 잘 사는 사람 그 집에 갔어요. Нэг удаа хөдөөний тосхны будааны мухлагын эзний гэрт очив. 옛날에 쌀가게 하면 돈 많이 벌었거든. Тухайд будааны мухлагтай 근데 хүн 쌀 баян 장사가 байсан. 쌀을 팔고 있는데 가서 전도를 합니다. Тэгтэл нөгөө хүн будаага зарсан хажууд нь ирээ сайн мэдээ тараасан. 사장님 예수 믿으세요. Захирлаа Есүс итгээрэй. 오늘 여기 교회에서 집회를 Өнөөдөр 하니까 цуглаан 오세요. сэргэлтийн мөргөл болон та заавал 이 ирээрэй. 사장이 화가 났어요. Нөгөө захирлын уур хүрээд 이분이 한국에서 그 유명한 총장인 건 전혀 몰랐어요. түүнийг Солонгосын алдартай их сургуулийн захирал гэж мэдээгүй. 이 여자가 뭐에 와가 자꾸 귀찮게 굴어? Энэ одоо юу ирээд ядаргаа болоод байна 확 밀어버렸어. гэ түүнийг түлхэгцсэн. 그래서 저기 처박혔어요. 여자. Тэгээ тийш очоод ингээд унсан. 그래도 또 전도하는 거야. Тэгсэн ч бас тэрэ яриад л байсан. 꼭 오라고. Заавал ирээрэй, заавал ирээрэй. 그래가지고 이 사람이 이게 도대체 뭐 하는데 이렇게 Тэгээд нөгөө 시끄러운가 мөхлөгийн 해가지고 энэ одоо юу болоод 그 ингээд 쌀집 удаарад байна. 주인이 저녁에 교회를 갔어요. Тэгээ орой нөгөө цуглаанд нь очиж үзсэн. 그분이 거기 앉아 있는 거 앞에. Тэгээ тэнд сууж ирсэн. 그 옆에 누가 앉았는지 아세요? Хажууд нь хэн суусан бэ? 그 지역의 경찰 책임자, Тэр газрын цагдаагийн дарга, 도지사, хотын одоо газрын албаны дарга. 총장님 오셨냐고. Тэгээ захирлаа та ирсэн үгээд нөгөө эмэгтэй чи 쌀집 хүндлээ. 주인 놀랬어요. Нөгөө мухлагийн эзэн бүр шоконд орсон. 이런 사람을 하나님 보고 줘. Тэгэл ийм хүнд бурхан өрөөлөгдөг юм аа. 1960년대 세계를 빛난 사람 100명 있지 않습니까? Дэлхий дээр 미국서부터 전 세계. 1960 онд дэлхийг гэрэлтүүлэх 60 хүнийг дэлхий даяараа сонгосон байгаа. 그 100명 중에 한 분이신 그 박사님이 Энэ 김한란 60 хүний 박사예요. дотор энэ Ким Халлаан доктор эмэгтэй орсон. Дагвар эмийн хүү байсан боловч 아무도 итгэлээр 돌봐주지 않는 그런 тэр бол 어려운 삶을 хинч харж 살았지만 чадахгүй балчир тийм ээ хүнд хэцүү балчир насыг туулсан 예수님의 사랑을 알았던 Есүсийн 거예요. хайрыг мэдсэн байсан. 그래서 그렇게 살아간 Тэгээ 거예요. тэр өөрчлөгдөж тэгж өсөж тарин 나는 чадсан. 세상 살기가 너무 힘들고 외로워. Энэ дэлхий дээр амьдрахад хэцүү би гунигтай зовлонтой 나는 байна. 어떻게 살아야 될지 모르겠어. Би яаж амьдрахаа мэдэхгүй байна. 이런 사람은 예수님의 사랑을 알고 Тийм 돼. хүн байвал Есүсийн хайрыг мэдхийн төлөө зүтг. 교회 오셔서 Цуглаанд ирээд 예수 나도 헤르테 Есүс надад 계속 хайртайтай 불러요. 소리 магтдаг 지르고 байнга дуул, номлол сонсол дуул. 그 찬송은 하나님이 들어주세요. Тэр магтан дууг бурхан залбирал болгон сонсдог юм аа. Амен. 성경의 모든 이야기가 하나님의 사랑 이야기인데 Библийн бүх яриа нь бурхны хайрын тухай юм. 한 절을 찾으라 그러면 Тэндээс ганц ишлэл олоорой гэвэл 요한복음 3장 16절이잖아요. Иохан 3-ын 16 шүү 자, дээ. 외우는 분 다 같이 한번 Өдөр 소리내서 амтаа 외웁시다. цэжэр унши 3-ийн Гурваая. бурхан ертөнцийг үнэхээр хайрласандаа цорын ганц хүүгээ өгсөн юм. Ингэснээр хүүд итгэгч хинч мөхөхгүй харин мөн хамтай болно. 이 아멘. 말씀은 온 세상 모든 사람에게 주신 약속이야. Энэ дэлхий бол бүх дэлхийн бүх хүнд өгсөн бурхны амлалт юм аа. 그냥 말로 한 게 아니고 Зүгээр үгээр хэлсэн биш. 하나뿐인 자기 아들의 생명을 Цорын ганцгүй Есүс Христийн амийг 이 세상에 보내셔서 энэ ертөнцид өгөөд 십자가에 죽게 하심으로 загламаа дээр өхүүлснээр 증거로 약속하신 걸 보여주신 өхүүлэн 거예요. баталгаагаа өгчөөд энэ баталгаан дээр үндэслэн амлалт өгсөн байна. 그렇게 우리 Тэр 사랑하신다. амлалтыг тэгж биднийг хайрладаг, хайрлж байгаа гэсэн үг юм. 그거 하나 믿고 우리가 예수 믿는 Бид 거예요. ганцхан энд л итгэж бид Есүсийг 왜? дагж 내가 байгаа. 할 수 있는 게 없어요. Ягаад гэвэл бидэнд хийж чадах юм 나의 алга. 죄의 문제를 해결할 수도 Бид 없죠. өөрсдийн нүглийн асуудлаа 내 яаж хийж 인생 чадахгүй. 앞날 내 Би 인생을 амьдралын 내가 할 ирээдүгэ 수 없어요. 내가 юу ч 주인이 хийж 아니에요. чадахгүй. Ягаад гэвэл би амьдралынхаа эзэн биш.
특별히 우리의 희망이 되고 기쁨이 되도 우리의 자녀 문제는 더더욱이나 이게 어떻게 볼 Ялангуяа 수가 없다고. бидний найдар бидний баяр хөөр болсон хүүхдийнхээ амьдралын асуудлыг би түүний эзэн биш. Би тэр амьдралыг нь удирдах шийдэж чадахгүй. 여러분 자녀 이런 말 잘 듣습니까? Танай хүүхдүүд таны үгэн сайн орж ийн үү? 안 들어요. Орохгүй байгаа үсттэй. 선생님 말도 안 들어요. Багшийнхаа үгэнд ч орохгүй. 한국 애들은 더 심해요. Солонгос хүүхдүүд бүр амар. 그래가지고는 엄마하고 싸움 나고, 에? 엄마는 정신이 이상해져가지고 너무 충격받아 정신병원에 가고 이런 일이 많이 Тэгээд ээжтэйгээ 생겨요. хэрэлдээд ээж нь шоконд ороод тийм ээ ээж нь сэтгэл мэдрэлийн эмнэлэгт хэвтээ тийм юм солонгосын гэрүүлд болж байна. 게임에 중독된 애가 Тоглоомонд онцсон хүүхэд 학교도 안 가고 сургуультай ч явахгүй. 게임장만 다닙니다. Зөвхөн тоглоомын газруудаар л 집에 явна. 들어오지 Гэртээ ирэхээ 집에 болчих. 와서도 자기 문 방문을 잠궈놓고 Гэртээ 이상한 것만 ирэнгүүт өрөөндөө 게임하는 ороод 거예요. байнга тоглоно. 엄마가 화를 나서 문을 강제로 열고 야단을 치면 칼을 들고 죽인다고 Ээж 던져요. нь уурлаад хүчээр үүдээ нээгээд загнавал хутга бариад ална гэж дайрчин. 몽골에도 그런 사람들이 있어. Монголд ч ийм юм байдаг. 어떻게 책임질 거예요? Энийг одоо бид нар яаж 내 хариуцлах 배 вэ? 아파고 내가 난 건데 Миний гидснээс би өөрөө өвдөн байж төрүүлсэн миний 그 хүүхэд. 자녀가 그렇게 되라고 생각하고 난 사람 아무도 없지. Хүүхдээ тийм хүн болгох гэж хэн ч одоо төрүүлдэггүй. 이번에 뇌파 검사하는 박사님들 오셨었어요. Энэ удаа тархины долгионоор шинжилгээ хийдэг докторууд ирсэн. 100명이 넘은 사람을 다 검사했어요. 100 гаруй хүнийг шинжилж үзсэн. 제가 그분들을 모셔온 이유가 뭔지 아세요? Би тэднийг яагаад авчирсан бэ? 몽골 사람들의 뇌 속에는 무슨 생각들, 무슨 의식, 무슨 기질이 있는가 그 좀 Монгол 알고 хүмүүсийн тархин дотор 싶었어요. ямар бодол санаа, ямар арын шин, ямар зүйл байгаа юм болоо гэж мэдэх гэж авчирсан. 그 박사님들 세계적인 박사님들이에요. Тэр хүмүүс бол дэлхийн хэмжээний эрдэмтэд. 저한테 말씀을 하는데 두 가지가 있다고 Тэгээ 말해요. надад хэлсэн хоёр юм байна. 첫째는 뭐가 있냐? Нэгдүгээрт нь юу вэ? 누구나 다 두려움을 안고 있다는 거예요. Бүх хүмүүсийн зүрхэнд айдас байна. 뇌가 бодол 어떻게 санаа 움직이는가를 다 조사하는데 그걸 보면 다 나와요. Тархины долгионыг тийм ээ шинжилээд харахад тэр долгионоор гарч ирж байгаа. 걱정이 있다는 거예요. Санаа зовнил байна. 무서움. Айдас ба санаа зовнил. 왜 삶이 안정이 안 돼서도 그러지만 Ягаад бол амьдралын амар тайван 그게 байхгүй. 수천 년 동안 유전되어 내려온 거예요. Энэ нь хэдэн одоо 100 жилийн туршид бидний одоо генээр дамжин өвлөгдөж ирсэн байна. 죽음에 대한 두려움도 있고 Үхлийн айдас 앞날 байна. 모든 삶의 Ирээдүйн 두려움이 있는 амьдралын бүх талбарын айдас байна. 마음이 평안할 수가 없어요. Сэтгэл амар тайван байх боломжгүй байна. 두 번째 뭐가 있느냐? Хоёрд нь юу вэ? 중독돼 있다는 겁니다. Донтолтууд байна. 심하느냐 아니야 그거 차이지. Тэг ноцтой юу, ноцгүй юу гэхээс бүгд ямар нэгэн байдлаар донтолтын 어떤 шин. 것에 대해서 너무 그냥 열정적이라는 거예요. Ямар нэгэн зүйлийн талаар хитрхи зүтгэж, хитрхи донтож улаарсан байна. 그게 제대로 되지 않아서 더 거기에 붙들리는 Тэрэн 거예요. сайн болохгүй болохоор илүү тэрнээс зурч байна. 뭘 놓지 못하는 거예요. Ямар нэг юм тавьж мэдэхгүй, 놔버려야 되는데 орхиж мэдэхгүй. 집착하는 거예요. 집착. Хитрхи төвлөрсөн байна. 버리고 간 남자를 집착하든지 Хаяад явсан одоо тий залуугийнхаа араас 돈에 대해서 зүтгэж гин 집착하든지, үү? Эсвэл мөнгөн 게임에 зүтгэж гин 대해서 үү? 집착하든지, Эсвэл тоглоомд зүтгэж гин 사람이나 үү? 자녀에게 집착하든지 Хүн юм уу хүүхдэд төвлөрсөн байна уу? 그게 너무 심하다는 거예요. Тэр нь дэндүү ноцтой. 여러분 스스로 생각해 Та 보세요. нар өөрсдөө бодоод үз. 그래서 자기를 힘들게 하는 거예요. 힘들게. Тэгээ тэрийгээр өөрийгөө зовоож байна. 예수님이 오셨는지 아세요? Есүс яагаад ирсэн 그런 бэ? 모든 고통을 해결해 주시기 Тэр бүх 오셨어요. зовлонгуудыг шийдэх гэж ирсэн юм аа. 오늘 구약성경의 말씀에 보면은 Өнөөдөр хуучин гэрээ Библийг харвал 첫째로 들어라 그렇게 말씀하셨어요. эхэндээ сонс гэж хэлсэн байна. 하나님의 말씀을 들으라는 거예요. Бурхны үгийг сонс гэж байгаа. 세상 뉴스를 듣고 세상 소식만 듣지 Энэ 말고 дэлхийн мэдээ, энэ дэлхийн чимээ биш. 하나님의 말씀을 들어보라 그 말이 Бурхны 하나님 үгийг 우리에게 어떻게 сонс гэж 말씀하는가. хэлж байгаа. 자녀들에게 가르치라고 그래요. 모세가 가르친 거죠. Өөр хүүхдүүдтэй заа гэж хэлж байгаа. 하나님의 말씀을 들어야 새로운 세계가 열리고 Бурхны үгийг сонсчод шинэ ертөнц 복된 нэгдэнэ. 인생이 시작되고 Ерөөлтэй амьдрал эхлэх. 영원한 하나님에다 들어갈 수 있는 길이 열리는 거지 Бурхны 않습니까? мөнхийн улсд орох зам нэгдэх 또 юм. 우리의 자녀들이 제대로 자라갈 수 Бас 있는 бидний 길이 хүүхдүүд 열리는 거고 номын дагуу өсөж торних зам нэгднэ гэсэн. 성경 말씀을 열심히 읽어야 됩니다. Библийг хичээнгүүлэн 기도하고 унших 읽어야 ёстой. 돼요. Залбираад 마음을 унших 버리고 ёстой. 비우고 Тийм ээ сэтгэлээ 생각을 хаяа сэтгэлээ 비우고 хоослоод бодол санаагаа 항복하는 마음으로 орхиод бууж өгсөн зүрх сэтгэлээр 말씀을 들어야 됩니다. Бурхны үгийг сонсох хэрэгтэй 두 юм. аа. 번째는 어떻게 하냐? 사랑하라 그랬어요. Хоёрдугаарт нь хайрл гэсэн. 우리는 사랑할 게 너무 많아. 사랑할 게. Бидэнд хайрлах юм их байна. 강아지도 사랑해야지. Бид нохон гөлгөөж 사람도 хайрлана. 사랑해야지. Хүмүүс их 돈도 хайрлана. 사랑해야지. Мөнгө их хайрлана. 이렇게 살아간단 말이에요. Бид ингэж амьдарч байна. 근데 정말 사랑을 우리가 어떻게 누구로 해야 되냐? Гэхдээ 하나님을 사랑하는 бидний 거지. жинхэнэ хайрлах ёстой объектыг мэдэхгүй байна. Тэр бол Бурхан юм аа. 하나님은 영원하시기 때문에. 。 하나님은 영원하시기 때문에. 2번째는 뭐가 있냐?
Бурхан тушаасан. 하나님 우리를 영원히 사랑하시는 것처럼 Бурхан биднийг мөнхөд хайрлаж 하나님을 байгаа шиг. 사랑하게 되면 Бурхныг л хайрлуул 그 사랑하는 자에게 하나님은 무한대로 책임져서 тэр 주신다. өөрийг нь хайрлаж байгаа нэгнийг Бурхан хязгааргүйгээр хариуцлагатайгаар түүнийг дааж авна гэж 마음의 амлаж байгаа. 행복과 기쁨을 주시고 Зүрхсэтгэлийн баяр хөөр амар тайвныг өгнө. 세상 걱정이 없게 하시고 Энэ дэлхийн зовнилуудыг 나 авч хайна. 인생을 책임지시는 거예요. Амьдралыг нь хариуцна гэж. 폭탄이 빡 떨어진 키위와 같은 그런 곳에서도 Тэг тэсэр бөмбөг одоо нурж унж байгаа дайны талбар дээр 하나님이 байсан ч 지켜주시면 살아나는 Бурхан 거예요. цахин хамгаалвал амьд үлдэнэ. 그게 하나님의 사랑이에요. Энэ бол Бурханы хайр юм аа. 세 번째는 자녀들에게 부지런히 가르치라고 Гуравдугаарт 말씀합니다. нь хүүхдүүдэд идэвхийлэн заа гэж байгаа. 여러분의 자녀들을 열심히 하나님 말씀 Хүүхдүүдэд 가르칩니까? Бурханы үгийг сайн зааж гин үү? 별로지요. Сайн зааж чадахгүй байгаа юу? 가르칠 시간이 없어. Заах заавгүй. 어떻게 가르칩니까? Яаж заах вэ? 말로 되지 않아요. Үгээр заагаад нэмэргүй. 여러분이 본을 보여야 Харин 됩니다. та үлгэр дуурайлал үзүүлэх. 여러분이 기도하는 어머니가 Та 되고 залбирдаг ээж бол 말씀을 읽는 үг 아빠가 уншдаг 되고 аа бол 또 자녀들에게 찬송을 불러주는 бас 할머니가 хүүхдүүд 되면 магтанд дуулж идэг эмээ өвөө 그 болвол 어린이들은 그걸 따라 배우는 хүүхдүүд 거예요. түүнийг дагаад сурна. 교회 다녀라 말하지 말고 Цуглаанд яваа гэж хэлээд хангалтгүй. 성경 읽고 기도하고 찬송 불러주는 Харин 거예요. Библи уншаад магтанд дуулаад залбирч өгөх хэрэгтэй. 저는 그렇게 자랐어요. Би тэгжил өссөн. 5살 안 됐는데 5-наас хүрээгүй 뭐 байсан. 이렇게만 하면 예수님 성경 Цуглахт юм 얘기를 бол Есүс Библийн тухай ярьдаг. 그래서 다 들어서 알았어요. 공부해서 한 게 아니고 성경을. Тэгээд би сонсоод Библийг 그러면 мэдсэн. 이제 5살인데 우리 집안들은 다 예수 믿으니까 와가지고 나한테 너 설교 좀 해봐. 성경 얘기 Тэгээд 좀 5 해봐. настай хад манайхан цуглаад намайг чи номл гэдэг. 그러니까 얼마나 신나요. 5살은. Тэгэн гууд 뭐 бүр 하고 бөөн 싶잖아. баяр хөөр болдог. 그래서 성경 다윗 이야기를 막 합니다. Тэгээд Библийн Давидын талаар 또 ярина. 기도를 막 해요. Тэгээд залбирна. 그럼 막 박수 Тэгэн 쳐줘요. гууд баяр хүргээ lalгадаг. 그래서 이야기합니다. Тэгээ хэлдэг. 넌 앞으로 훌륭한 목사님 될 Чи 거야. цаашдаа мундаг пастор болно гэж. 대단한 사람이 될 거야. Агуу хүн болно гэж. 그 말을 듣고 제가 자른 Би 거예요. тийм үг сонсож өссөн байна. 여러분도 그렇게 하라고. Та нар ч бас тэгээрээ. 너무 쉬워요. Маш амархан. 그리고 저녁이 되면 들어가서 가정 기도회를 하세요. Тэгээ орой олонгууд гэртээ гэр бүлийн залбирал. 하루가 다 지나가면서 얼마나 힘들게 Нэг өдөр 살았어요. дуусаад хүнд хэцүү 엄마 амьдэрсэн. 아빠도 힘들게 살았고 Аав ээж нь ч хэцүү 애들도 байсан. 하루 피곤하게 Хүүхдүүд ч 살았어요. өөрийн 공부하느라고. хэмжээд зовсон, хичээл хийх 그럼 гэж. 모여서 간단히 기도하는 Хамтдаа 거예요. цуглаад товчхон 성경 말씀 한 구절 읽고 Библийн нэг ишлэл уншаад 기도해 주는 거예요. залбирч өгнө. 그러면 그게 바로 신앙을 가르치는 Тэгвэл тэр нь 거예요. итгэлийг зааж байгаа хэрэг болно. 에 보면은 이런 말이 있죠. 넷째 보면은 몸에 장식을 하게끔 Эндээс харах юм бол тийм ээ 머리에 биендээ одоо 말씀을 чимэл 다 붙여놓으라 тэг 그랬잖아요. бугуунда толгоондоо гэртээ хад гисэн байгаа үгийг. 그리고 또 문에 다 문설주에 다 성경을 Тэгээ 써서 붙이라 хаалган 그랬지. дээрээ ч гэсэн Библийг хуулан бичээд хад гэж байна. 환경을 만들라 그 말이에요. Өөрөөр хэлэх юм бол үгийн орчин хүрдүүлж өг гэсэн үг. 듣든지 안 듣든지 Тэд сонссон сонсоогүй ч 자든지 앉아 있든지 тэд унтсан сэрсэн ч 가든지 замаар явсан ч 환경을 그렇게 만들어 주라는 тэдний 거예요. нөхцөл байдлыг үг сонсохоос өөр аргагүй байдалд орохоор болгож өг. 가수들이 부르는 그런 노래나 들리는 텔레비만 켜놓지 Тэгээд 말고 тийм ээ янз бүрийн одоо ертөнцийн мэдээ сонсгох зурагтал одоо нээлттэй 찬송가 байлгах биш. 틀어놓고 Магтан дуу 또 тавиад 어린이들 말씀을 써서 붙여주고 хүүхдээ өрөөнд үг бичиж өгөөд 이러면 천재가 되는 거예요. тэгэх юм бол тийм ээ сод ухаантан гоц ухаантан болно. Амен. 세상 지식이 사람을 천재로 만들지 않아요. Энэ дэлхийн мэдлэг хүний гоц ухаантай болгодоггүй. 왜 하나님이 우리 뇌를 만드셨기 Яг бол 때문에 бурхан бидний тархийг бүтээсэн. 하나님의 말씀을 가르치고 Бурханы үгийг 하나님을 заагаад 사랑하게 되면 Бурханыг хайрлахыг 그 тийм ээ 애들이 복을 харуулвал 받는 겁니다. тэр хүүхдүүд өрөөгддөг 나는 юм 우리 аа. 교회가 그런 교회가 되기를 Манай 원해요. цуглаан яг тийм чуулган болоосаа гэж өрөөж 여러분의 байна. 자녀들을 값싸게 아무데나 놓지 Та 마세요. өөрсдийнхөө хүүхдүүдээ хөнгөнд үзэж хаач хамаагүй бити орхих. 어떤 소년, 청소년 된 애가 자기를 알고 싶어할 그 나이에 Нэг нь өсвөрийн одоо хүүхэд өөрийгөө мэддэг тэр насандаа 지금 할아버지하고 이야기를 했습니다. өвөөтэйгээ ярьсан байгаа. 할아버지에게 질문하기를 Өвөөгөөсөө асуухдаа 삶의 지혜가 뭐예요? амьдралын мэрэгүү ухаан юу юм бэ гэж. 어떻게 살아야 되는 거예요? Яаж 이렇게 амьдрах 물어봤어요. ёстой юм бэ гэж асууж. 그때 지혜로웠던 할아버지가 Харин өвөө нь мэрэгүү 좀 ухаантай 생긴 게 учраас 특별한 돌을 하나를 줬어요. нэг жоохон онцгой чулуу түүнд өгч. 너 이걸 가져가서 За чи энэ чулууг авчигаа 시장에서 팔아라. зах дээр зар. 가서 갖다 놓으면 사람들이 지나가다 이거 산다 그러면 Тэгээд хүмүүс чи чулуугаа тавьчаад сууж байвал 아무 хүмүүс 말하지 말고 아우야. 얼마냐고 물어보면 худалдаж авъя гэвэл чи 손만 юу ч 이렇게 тийх. 두개 이렇게 해라. Харин чи 3-гаа 2 гэд 3-гаа гоцоолох. 그럼 그 사람이 얼마로 그러면 팔지 말고 도로 집으로 가져와. Тэгээд тэр хүн хэд ч гэсэн чи бити зар буцаагаад аваад ир.
그래서 얘가 돌을 가지고 갔어요. 시장에 갖다 Тэгээ 놓고 зах дээр нөгөө 있으니까 чулууг авчичаад тавиад суусан. 지나가던 또 여자가 딱 보니까 돌이 이뻐 보여가지고 우리 집에다 갖다 놔야겠다 Тэгээ 생각했습니다. эмэгтэй өнгөрөөд гой чулуу байна авъя гэж утсан. 그 얼마냐 물어보니까 얘가 Хэдвэ гэсэн чинь 그런 ингэсэн. 거야. 그랬더니 $2 Гэсэн чинь 있구나. $2 юм байна гэж $2 딱 утсан. 꺼내는 거야. Тэгээ $2 гаргаад ирсэн. 얘가 아무 말 안 하고 집으로 갔어요. нөгөө чи юу ч хэлэхгүй явсан. 그 할아버지한테 얘기를 했습니다. Тэгээ өөд хэлсэн. 근데 그 다음에 뭐라 하냐 할아버지가 너는 이 돌 가지고 어디를 가느냐 박물관으로 가라. Тэгэнгუут өвөө за чи энэ чулууг аваад музей руу яв. 그래서 똑같이 해라. Тэгээ адилхан хий. 그 돌을 가지고 갔어요. Музейд очисон. 여러 가지 진귀한 물건들이 있는데 거기서 들고 이러고 있으니까 거 박물관에서 일하는 사람이 딱 얻어보니 이 돌 좋으네. Гэсэн 우리 чинь 박물관에 музейд 놔야겠네. ирээд энэ сонин чулуу байна. Музейдээ авъя. Хэдвэ 그러니까 гэсэн. 이럴 거다. Тэгэхээр бас ингэсэн. $200라고 $200 юм уу? 팔아라. Зарчих. 애가 할아버지 생각이라 가지고 그거- 너무 좋은데 팔지 않고 집으로 Зармаар 갔어요. байсан чи өвөө хэлсэн болохоор буцаагаад аваа явсан. 그 할아버지가 하는 얘기가 이제 마지막으로 한 군데 가봐라. За тэгэнгუут өвөө сүүл удаа нэг газар очоорой. 보석을 파는 그곳에 가봐. Тэгээ Эрдэнсийн одоо дэлгүүр л 가서 оч. 똑같이 해. Эрдэнэс зардаг дэлгүүр. Тэгээ адилхан хий. 그걸 가져가서 딱 보여주니까 보석 판매하는 그 사장이 딱 보더니 야, 이 돌 어디서 났어? Тэгэнгუут нөгөө Эрдэнэсийн дэлгүүрийн эзэн хараад вау хаанаас авсан юм бэ? $20만 줄게. $200,000 өгье. 애가 놀래가지고 Нөгөө өвчин бүр нүдэн бүр бүлтийгээ. 그 집으로 그냥 100m 달리기 식으로 хурдаараа бүр 100 гүйж байгаа юм шиг. 세계 신기록 세우듯이 달려가서 Дэлхийн 할아버지가 рекорд 소리 тогтоох гэж 지었습니다. байгаа юм шиг үгээд 아 өвөө 이게 할아버지. $200,000 гинэ энэ чулууг. 그때 할아버지가 Тэгээ 얘기했습니다. өвөө хэлсэн. 인생은 네가 어떤 자리에 사느냐에 따라서 그렇게 달라지는 거야. Наадах чинь бол амьдралын үнц нь. Чи ямар газар байгаа вэ гэдгээс чиний амьдралын үнц нь тодорхойлогдно. $2치에 팔아버릴 수 있는 인생이 될 수도 있고 Чиний амьдрал тийм ээ хогийн цэг дээр байвал $2 20만 амьдрал болж болно. 달러에 Эсвэл чиний 나를 팔 амьдрал 수도 있어요. 200 мянган амьдралж болж болно. Чи хаана байгаагаас хамаарна. 그러나 우리 함통교회 교인들은 Харин манай хамтын төв цуглааных нь 하늘의 빛처럼 бүр тэнгэрийн гэрэл шиг 하나님이 우리가 계산할 수 없는 그런 가치를 가지고 있는 бидний тийм ээ 인생들이에요. тооцоолохгүй үн цэнийг өгж байгаа байр суурин дээр байгаа гэж итгэж байна. 여러분의 자녀들을 아무데나 갖다 Та 놓지 마세요. хүүхдүүдээ хаа дуртай газар руу битгий суулга битгий явуул. 요셉과 같이 종으로 팔려갔음에도 불구하고 자기 몸을 함부로 쓰지 않았죠. Йосеф хэдий боолол зарагдсан ч түүний ухаан санаанд дах байр суурь байсан учраас өөрийгөө хаа хамаагүй хаяагүй маа. 다니엘 같은 애도 그렇게 했잖아요. Даниэлч адилхан. 가치를 키운 거예요. Түүний дотор амьдралын үн цэнийг 어떤 суулгаж 가치를 өг. 키우느냐? Ямар үн цэн? 하나님이 그 애에게 주신 가치를 만든 Бурхан 거예요. тэр хүүхдэд ямар үн цэн өгснийг нь ойлгуулж өг. 공부 잘하는 게 중요하지 않아요. Хичээл онц сурах нь тийм чухал биш. 하나님의 손에 붙들린 애를 만드세요. Бурхан надад хайртай, бурхан намайг мэддэг гэдэг үн цэнээр бурханаар атгуулсан хүүхэд болго. 세상의 가치와는 비교할 수 없어요. Энэ дэлхийн үн цэнтэй зүүрлэшгүй үн цэн юм 나는 аа. 여러분의 자녀가 그런 자녀 되기를 Таны 주님의 хүүхдүүд 이름으로 тийм 축복합니다. байгаасаа гэж эзний нэрээр өрөөж байна. 기도합니다. Амен. Залбирая. 살아계신 아버지 하나님, Амьд өршиж бурхан аваа. 우리에게 자녀를 주신 것을 Бид 감사드립니다. өхөн дүр хүүхдүүдийг өгсөнд баярлалаа. 두려워 떠는 마음으로 이 자녀를 키울 것입니다. Бид айж эмээсэн сэтгэлээр тэднийг өсгөх болно. 제가 배운 것도 없고 Надад сурсан зүйл 지식도 чадлага, 없고 надад мэдлэг 가진 것도 чадлага. 없사오니 Надад өөрийн гэсэн юм 하나님의 байна. 사람으로 키워 주시옵소서. Бурхны хүн болгон та тэднийг өсгөж өгөөч. 하나님이 계획하신 그 모양대로 살아가게 Бурхны 도와주시옵소서. төлөвлөсөн тэр зорилгын дагуу амьдруулж өгөөч. 영원한 가치를 가질 수 있는 자녀가 되게 해주시옵소서. Мөнхийн үн цэнийг тээдэг хүүхдүүд болгож 이 өгөөч. 세상 모든 사람이 우러러 볼 수 있는 자녀가 되게 Энэ дэлхийн 해주시옵소서. бүх хүмүүс дээшээ өнгийн харах хүүхэд болгож өгөөч. 그래서 하나님의 영광을 나타내게 하여 Тэгээд Бурхны 주옵소서. алдрыг харуулахад туслаач. 축복하며 예수님의 Ерөөж 이름으로 Есүсийн 기도합니다. нэрээр залбирлаа. 아멘. Амен. Пастортай болон бурхандаа баярлалаа. Амен. 감사합니다. 아멘. 자